Oh ya, saya sudah juga jawab dia. Ya, ikhsa yak na khsirat. Santa. Ороод хөлдөөрөө гоё ажилла шүү. Аа цаагаа гоё мэдрээ, цаагаа гоё авч байгаа. Оо. Ийцээ. Бам бам ажил цааж аваад авах боллоо шүү. Аа. За 20 дахь секунд дутуу байна минийхөө. Дээдгээ саарч. Хараа. Өөрө төрүүлж ажиллаад нэг гоё чөлөөт их гоё болж байна. Аа хараарай. Аа за. Олон жанаас өшгөлчөөд. Аа хараарай. Аа. Явж байгаа төрүүлж ажиллаад яваарай. Зүгээр бэлгээ сай гарч хойд гарын сар шижрээ хойд гарын харж байгаа битий гүйж ороо аа хөл дээр жоохон тойр аа гэсэн чөлөөт аа гэсэн хойд гарын хараарай минь аа чөлөөт их сайн тэгээ тойроод яваад битий шунаараа Сайн шиг онцоод яваад тахт болчихлоо шүү. Аа чөлөөтө зочоогоор цөөжний жоо хөдөлгөөнтэй гараад ээ. Аа өөр хөлөө явуулаад хамаад янз бүрээр ойж. Аа сайн. Яг наад шиг гоё хөлдөр явж байгаа. Их сайн. Болчих шиг шичрээ онц. Аа чөлөөт дээр явар юм нөхөд огцохгүй шүү. Аа чөлөөтө. Аа сайн. Урд гараасаа ажиллаулж шуухс гитэн. Аа гсэн. Их сайн. Аа тодорхой дөр. Аа. Аа. Их сайн. Болж шүү. Их сайн. Яа хөл дээрээ тойроо заагаа аваад. Аа гсэн. Их сайн. Зайнас зайнас. Одоо цаг дуусах гэж шүү минийхөө 2 дугаар үе. Их сайн болж шүү. Хөл гараа албаа яваарай. Зайнас зайнас. Ишгдээд. Аа. Их гой зайгаа мэдрээд сухуулах уу? Аа, тойр жомж байгаа. Ишгдээд их сайн. Аа, сайн. Цэлсний хөдөлгөөнт. Ой! За урагшаа хаачи чивчэр хөд. Аа, сайн. Наадчих штэй. Сая ястагаа ухтуулсан. Сая шиг мэдрээд ухтсан гараараа гараараа тавиад ухтуулаад. Ээ! Их сайн саяих ч онц шүү болж байна. Аа. Аа чаг ухсан яваад. Чаг яваад яв шүү. Аа сайн. Их сайн. Би одоо ороод ажиллаа штэ. Ой болж шүү. Өшгөлөөд өшгөлөөд кикбокс айцсан бэ. Их сайн. Хөлтө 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 хөлтө. Чичрэ хөл гараа албаад яв. 1 минут явцсан байна. Одоо ганц. Ээ. Их сайн. За жоо явчих үү болчихлоо штэ. Жоо яваад. Ээ, анаад анаад анаад. Их сайн. Их сайн. Жоо яваад. Ээ, жоо яваад гэвэл боллоо. Чижрээ. Ээ! Сайн их шгээ гоё төсрөөд. Ээ! Хойд гараасаа хараарай. Ой болчих шүү. Ээ, урд гараасаа ажиллуул. Урд гараа хоёроор яваад их зүгээр байна да. Чижрээ орж гар, орж гар. Зүүн, зүүн. Баруун, баруун. Ээ! Ээ!
тэр хойд гарт нь гар тавиад өгчихгүй юу? Гараар зайд. Хийхсэн. 1 2 3 гэдэг юу? Эй! Орвор юу? Цитрэ. Эй! Хойд гар нь гаргаш шүү. Аа. Хойд гар нь гаргаж байгаа. Танис, танис цитрэ. Цитрэ миний хойд гарыг мэдрэхгүй байна. Хойд гарыг гаргаж байгаа. Аа. Цаг дуусах гэж байгаа шүү. Хөл дээр явж байгаа. Чөлөөд явж байгаа. Явж байгаа, явж байгаа, явж байгаа. Явж байгаа бити тулаа тасаад байна. Хөл дээр яваач. Явж байгаа урд гараа шид. Аа, урд гараа шид. Урд гараа шид. Гараа, урд гараа шид. Аа, гад. Хайш урд гараа шид дээр. Эй, ихсэ. Ихсэ. Бити зураарай. Чөлөөд. Одоо 30-аад секунд байна. Жижирээ. Чөлөөд ажиллараа минь хөө. Гараа бол. Цаг дуусчих шүү. Гараа. Аа, ихсэ. Өрбит штэ. Мо орбит я. Энэ өргөө кино.